Одоо зөрчлийн тухай хууль гэж байна. Зөрчлийн тухай хуулиар одоо ингээд баг үндсэндээ энэ хууль батлагдж гарснаас хойш 5.6 сая хүнээ бид нар зөрчлөөр торгогдсон байгаа байхгүй юу? Энэ давхарцсан таа байх л да. Гэхдээ бид нар ч одоо ингээд 18 нас хүрсэн иргэд чинь 2.2 сая иргэнтэй болсоо шүү дээ. Нэг иргэнд 2-оос 3 зөрчил ногдож байна гэж байгаа байхгүй юу? Нэг иргэнд 2-оос 3 зөрчил ногдож байна гэж байгаа байхгүй юу? Нэг иргэнд 2-оос 3 зөрчил ногдож байна гэж байгаа байхгүй юу? Тэгээд 73800 аж ахуй нэгжээ бид нар торгогдож байгаа. Бас давхарцсан таа байх. Гэхдээ энэ том тоо. Өнөөдөр бол татвар төлж байгаа 70,000 аж ахуй нэгжлэг бүгдийг торгож байгаа юм шүү дээ. Тэгвэл торгуулийн наадын дүн чинь 173 тэрбум төгрөг. Торгуулийн дүн 173 тэрбум төгрөг. Тэгвэл торгуулийн наадын дүн чинь 173 тэрбум төгрөг. Торгуулийн дүн 173 тэрбум төгрөг. 173 тэрбум төгрөг. 173 тэрбум төгрөг. Энэ зөрчлийн хууль гарснаас хойш нь цагдаа нар урд нь бол 10-аас сард 10-аас 15 хэрэг шалгадаг байсан бол одоо 110-аас 135 хэрэг бүртгэдэг болсон байна. Энэ зөрчлийн хууль гарснаас хойш нь цагдаа нар урд нь бол 10-аас сард 10-аас 15 хэрэг шалгадаг байсан бол одоо 110-аас 135 хэрэг бүртгэдэг болсон байна. 110-аас 135 хэрэг. Ачаал нь 10 дахин нэмэгдсэн. Өнөөдөр ард иргэдийн яг амьдрал тулгамдаад байгаа асуудлууд ард иргэдийн өмнө тулгарч байгаа гол гол асуудлууд нь өнөөдөр юу вэ? Яг энэ зөрчлийн хууль гэхгүй. Өнөөдөр энэ зөрчлийн хууль. Нэг алхаа торгуул, нэг алхаа торгуул. Нэг алхаа торгуул, нэг алхаа торгуул. Нэг алхаа торгуул, нэг алхаа торгуул. За зөрчлийн тухай хуулиар шийдэгдсэн иргэдийг өшөөх тухай хуулийн төслийг бас өргөн байрна. Өөрөвлөл энэ 2017 оны 7 сарын 1-ээс хойш нийтдээ 3 сая гаруй иргэн давхарсан тоогоор 600 тэрбум төгрөгөөр торгуулчаад байгаа. Иргэдийнхээ одоо торгуулаар төсвөө бүрдүүлдэг орн болж баг хөөрөгч байна. Хатуухан хэлэх юм бол бид нарын цагдаагийн зохиод зангаан дорл амьдэрж штт. Хатуухан хэлэх юм бол бид нарын цагдаагийн зохиод зангаан дорл амьдэрж штт. Одоо судалгаагаар юм байна. Парламентын засаглал өндөр өгдсөн улс орнд тухайн хуулийг хүн амын 30-40% зөрчсөн байвал амьдрах чадваргүй хууль тогтоож тогтоомж гэж үзээ цоцолдог. Тухайн хуулийг хүн амын 30-40% зөрчсөн байвал амьдрах чадваргүй хууль тогтоож тогтоомж гэж үзээ цоцолдог. 30-40%. Энд ч одоо тэгтэл бид нар чи юм 30-40% нэг иргэн бараг 2-3 зөрчил гаргадаг ийм торгуулдаг ийм улс орн болчиход байна шүү дээ. Эндээ бид нар дүгнэлт хийхгүй юм. Энийг бид нар өөрчлөхгүй юм уу?